Зарим хүмүүс мөнгө чухал биш гэж ярьдаг. Мөнгийг тоодгүй. Зарим нэг нь болохоор мөнгөний төлөө улаан галзуу зүтгэдэг. За гэхдээ бүгдээрээ нэг юмд санал нийлдэг. Тэр нь юу гэхээр мөнгө бүгдд нь хэрэгтэй. За тэгвэл яагаад ихэнх нь ядуу зүдүү мөнгөгүй амьдраад байна? Хэдхэн цөөн хүмүүс яагаад их мөнгөтэй баян чинэлэг амьдраад байна? Тэгвэл мөнгөтэй болоход тийм хэцүү юм уу? Энэ тухай өнөөдөр ярилцъя. Хай, та бүхэндээ 26 оны мэндийг хүргэе. 26 оны хамгийн анхны дугаар эхэлж байна. Ингээд та бүхэн шинэ жилээ сайхан өнгөрүүлсэн байх гэж найдаж байна. Тэгээд 2026 онд та бүхэндээ би хамгийн сайхан бүхнийг хүсье. Тэгээд амжилттай байгаарай. Мөнгө их олоорой гэж бирөө. Ингээд видеонд орцгоё. Хэрвээ та анх удаа миний видеог үзэж байгаа бол мөнгөний сэтгэл зүй, хүний хөгжил ирдэг Money Wise Mastery Channel байна. Намайг Тэмүүлэн гэдэг. За би бол мөнгөн дуртай. За би өөрийгөө мөнгөн дуртай гэж хэлэхээр бас жоохон эвгүй сонсогдож магадгүй. Яагаад тэгэхээр ер нь нийгмийн хүлээлт мөнгө гэдэг зүйл ер нь табу сэдв байдаг. Нэг яриад байдгүй. Тэгээ тийм болохоор мөнгөний тухай ер нь мөнгөн дуртай хүнийг ер нь эвэрдэг тул үтсэн юм шиг жоохон тэгж хардаг хүмүүс. За гэхдээ бүгдээрээ далтхандаа бүгдээрээ мөнгөн дуртай. За бүгдээрээ ярианд орохоос өмнө 3 зүйл дээр санал нийлчихье. Тэгээд энэ 3 зүйл нь болохоор бидний өнөөдрийн одоо ярих сэдвийн суур бааз болж байгаа юм. За нэгдүгээрт нь бид нар бүгдээрээ хүн бүрт мөнгө хэрэгтэй, мөнгөнд дургүй хүн гэж байхгүй гэдэг дээр санал нийлээд явъя те. За хоёрдугаарт нь болонгууд мөнгөтэй болох гэдгийг хамтдаа тодорхойлоод санал нийлчихье. За тэр нь юу гэсэн үг юм бэ гэхээр зүгээр ажил хийгээд мөнгөтэй болох биш. Хамгийн гол нь ажлаас илүү давсан, чөлөөт цагаа худалдаж авахаар эсвэл мөнгөний одоо санаа зовлтгүй болсон тийм их мөнгөтэй болохыг мөнгөтэй болно гэдэг юм яриад байгаа. Тэрэн дээр бүгдээрээ санал нийлчихье. За 3 дугаарт нь болгоод мөнгө бол амьдралын хамгийн чухал зүйл биш ээ гэдэг санаа нийлээ. За мөнгнөөс чухал зүйл амьдрал зөндөө байгаа. Мөнгө бол зөвхөн юмыг шийддэг юм зэмсэг байгаа. Тэгээд амьдралын бол утга учир биш гэдэгтэй санаа нийлж. За ингээд ярианд орцгоё. За миний анзаарснаар бол мөнгөтэй хүмүүс эсвэл мөнгөтэй болъё гэж боддог хүмүүсийн сэтгэхүй, хандлага, ер нь майндсет нь энгийн одоо зүгээр ингээ өнөө маргашгаа болгоо явж байгаа хүмүүс шал ондоо байдаг. Миний анзаарснаар бол заяа мөнгөтэй болох эсвэл хөрөнгөтэй болох нь ганцхан нэг зүйлээс шалтгааллахгүй. Одоо тийм мөнгөтэй болъё гэж бодохоос шалтгааллахгүйгээр маш олон зүйлээс шалтгаалдаг гэж хараад байгаа. За нэгдүгüүрт нь болонгууд мөнгөтэй болъё эсвэл мөнгөн дуртай хүмүүс ихэнхдээ амьдралаа гартаа авсан байдаг. Одоо контролтцсон байдаг гэсэн үг те. Би өөрөө юу хийхээ өөрөө шийддэг. Амжилтанд хүрэх гэвэл тэрийг өөрөө шийдээд явдаг тийм контролд авсан хүмүүс байдаг те. Эсвэл авахыг хүсдэг. Тэгээ өөрөөр хэлбэл одоо хүний хэлснээр явах дургуй ч юм уу. Хүний дор ажиллах дургуй ч юм уу те. Эсвэл өөрийн бизнесээ эхлүүлэх ч юм уу. Тиймэрхүү хүмүүс анзаардаг. Тэгээ тиймэрхүү хүмүүс мөнгөнд дуртай байдаг, мөнгөтэй бас болдог гэж би бас хараад байгаа. Тэгээд ийм хүмүүс тэгтээ нөгөө талаас автоматар мөнгөтэй шууд болчихно гэсэн үг биш. Тэгээд мөнгөтэй болохын тулд айгүй олон хүчин зүйлүүд шалтгаалдаг учраас. За хоёрдугаарт нь болонгууд мөнгөтэй болъё гэсэн хүмүүсийн толгойд ихэнхдээ мөнгө бодогч байдаг. Ерөөсөө л би мөнгөтэй болмоор байна. Тэгээд ерөөсөө боддог юм нь мөнгө. Өглөө босоод мөнгө боддог, орой унтдаг мөнгө боддог. Тэгээд ер нь яаж мөнгөтэй болох вэ? Яаж ер нь мөнгөө жоохон ажилуулах вэ гэж байнгын толгой гашгаж идэг. Тэгээд одоо мөнгөний майндсет гэх юм уу те, мөнгийг яаж өсгөх вэ? Мөнгө ер нь мөнгөний үн цэнийг мэддэг. За гуравдугаарт нь болонгууд мөнгөтэй болохыг хүсдэг, мөнгө дуртай хүмүүсийн мөнгөнд хандах хандлага нь шал ондоо байдаг. За тэр нь юу гэсэн үг юм бэ гэхээр мөнгөтэй болъё мөнгөн дуртай усуд мөнгө бол хязгааргүй гэж бод. Би мөнгөтэй боллоо гэд нөгөө одоо те бизнес хийж байгаа хүн ч юм уу нөгөө хүн маань мөнгөгүй болчихно гэж ихэнх хүмүүс боддог. Эсвэл одоо би мөнгөтэй болчих юм бол тэр хүн одоо тэр хүний мөнгийг авчиж гэдэг юм. Одоо тийм хандлагаар ханддаг. За мөнгөтэй болъё мөнгөн дуртай усуд бол мөнгө бол хязгааргүй. За мөнгийг бол хязгааргүй олж болно. Тийм учраас дандаа win-win хандлагаар ханддаг. Одоо би ингээд ямар нэгэн бизнес хийгээд ямар нэгэн мөнгөний одоо ажил хийлээ гэхэд нөгөө хүн бас хожиж идэг. Хэрвээ би баян боллоо гэхэд нөгөө хүн маань бас баян болж идэг гэсэн тийм майндсеттэй байдаг юм билээ. Амар баян усуу заяа. За дөрөвдүгüүрт нь болонгууд мөнгөтэй болъё гэсэн хүмүүс жаахан хувь нь мөнгөний төлөө юу ч хийхэд буцахгүй байдаг. Гэхдээ энэ сөрөг зан чанар ах л да. Одоо тийм хүмүүс байдаг шүү дээ. Ингээд мөнгөтэй болохын тулд юу ч хийгээд болтгүй. Үнэт зүйлийг худалдахаас ингээд одоо эмээдэггүй тийм усуд байдаг. За 5 дугаарт нь болонгууд үнэхээр мөнгөтэй болъё мөнгөн дуртай хүмүүс түүнийхээ төлөө ямар нэг юм хийдэг. Үг үйлдэл хоёр нь зүрдгүү нэг юм хийнэ гэсэн бол тэгээ хийгээд явдаг. Ямар нэгэн хүн ямар нэгэн гинти юм тохиолдож гинэт ёндоор нь одоо гинт намайг ямар нэгэн хүн гарч ирээд аварна гэдэг тийм юмд идэгдүү усуд байдаг. Харин эсэргээрээ бодит байдал дээр одоо бодит юм хийгээд удаан хугацаанд хөрөнгөтэй болъё гэсэн тийм одоо бодолтой хүмүүс байдгаа гэж би ийм 5 одоо
fact одоо ийм 5 юм надад анзаарчихсан. Тэгээд надад өөр дээр маань ч гэсэн одоо анзаарчихсан. Би бас мөнгөнд дуртай, мөнгөтэй болыг явж байгаа, мөнгө ажилуулыг явж байгаа. За миний хувьд ч гэсэн ер нь бол хэдэн жилийн өмнө бол би бас мөнгө нэг чухал биш. Хүн болго их мөнгөтэй байх шаардлагагүй тий. Ер нь ингээд сэтгэл хангалуун амьдарч ивэл болно гэж боддог байсан. За одоо бол тэр бодол маань өөрчлөгдсөн. За яагаад тэгэхээр хүн чиг сони юм бэл. За би одоо ингээд нас яваад гэж хэлэхэд таашин зүгээр ингээд жоох ингээд энэ дэлхий дээр олон жил амьдраад эхлэнгүүт одоо ингээд амьдралын мөн чанар би ер нь яах гэж амьдралд ирсэн. Ер нь яах гэж амьдраад байгаа. Ер нь яах гэж ажил хийгээд байдгийг асуудаг юм бэл. Тэгээ би ч гэсэн ер нь энэ асуултуудыг өөрөөсөө асуусан. Тэгээ тэрнээс гадна яагаад мөнгөтэй болъё, мөнгөнд дуртай бол ер нь мөнгөтэй болъё гэж бодсон бэ гэхээр ерөөсөө цаг хугацаа мөнгөөр цаг хугацааг худалдаж авч болдог буцаагаад. Тэрний юу гэсэн үг юм бэ гэхээр хангалттай мөнгөтэй болчих юм бол өөрийнхөө юу дуртайг хизээ хинтээ хийхийг шийдэж чадна гэсэн үг тийм. Өөрийнхөө цаг хугацааг зохицуулж чадна гэсэн үг. Би ямар нэгэн ажилд баригдахгүй, ямар нэгэн одоо 9 to 5 одоо энэ цагийн ажилд баригдахгүй би өглөөдөр офис байх хэрэгтэй. Эсвэл би тэдэн цаг тим хийх хэрэгтэй. Яагаад тэгэхээр манай дарга тэгж хэлсэн учраас гэхгүйгээр би өөрөө тэр амьдралаа цаг хугацаагаар тохируулж явж чадна гэсэн үг. Тэрнээс болж одоо тэр нь хамгийн гол нэг триггер одоо тэр нь миний нэг чухал одоо хүндсэн суурь болж гисэн. Яагаад мөнгөтэй болоо? Ер нь мөнгө чухал юм байна гэж бодох одоо миний майндсетийг өөрчилсөн юм бол тэр юм аа. За тэгээд дээрэс нь мэдээж одоо ингээд 40 хүршээр чинь одоо ингээд статистикаар бол 80 талыг насалж чинь гэсэн үг. Тэгээд ер нь бол статистикаар сайн хүмүүс 80 хүрээл 85 90 ингээл те хурж магадгүй. Тэгээд ер нь амьдралынхын талыг ингээд насалцсан үед тэгээд одоо тэр амархан тал нөгөө шүү дээ. Одоо 0-оос 40 нас гэхэр чинь одоо хүний амьдралын амархан үе гэж би хараад байгаа байхгүй. Тэнгүүд 40-оос хойшоогоо болонгууд хүн хөгшөрн янз бүрийн асуудал гарч ирнэ, янз бүрийн дээдрэтийн юмнууд гарч ирнэ. Тэгээд хэцүү тал нь одоо эхэлж байгаа учраас мөнгө гэдэг зүйл ер нь цаашдаа ер нь яаж амьдрах вэ? Ер нь ингээд ажил хийгээл ингээд амьдралах юм уу? Ер нь цаашдаа ер нь яаж амьдрах юм гэдэг асуултуудыг асууд юм бэл. Тэгээд тийм ч болохоор ер нь би бол мөнгөтэй болохоор шийдсэн, мөнгөнд дуртай, тэгээ мөнгөний төлөө явахаар бол бүрэн дүр шийдсэн байгаа. Бас сонирхож магадгүй. Тэгэхдээ ер нь ингээд анзаараад хахад заавал мөнгө биш ямар нэгэн юмд хүрэхтэй, ер нь амжилтанд хүрэхийн тулд зүгээр нэг ингээд мөрөөдөөд эсвэл зүгээр нэг юм ингээд бодоод эсвэл зүгээр нэг жоох юм ингээд юу хийх нэг хийгээд одоо тийм бүтчих асуудал биш юм бэл. Ямар нэгэн мөнгөтэй бол яасгүй ямар нэгэн амжилтанд хүрэх юм бол тэрэн дээр ерөөсөө юм галзуу юм шиг өдөр шөнөгөө бодож одоо өдөр шөнөгөө одоо шаардлагатай бүх юмыг хийжээж тэр амжилтанд эсвэл тэр их мөнгөнд хүрдэм билээ гэж би одоо тэгж бодоод байгаа. Надад зэрэг санагдаад байгаа. Тэгэд тийм ч болохоор нөгөө талдаа бас их золиос гэж ярьдаг. Гэр бүл, найз нөхөд юу гэдэг эрүүл мэндээр хохироод те золиос нь гаргаад тэр их мөнгөтэй болдог. Тийм их одоо тийм жишээнүүд зөндөө байдаг те. Одоо ч юм Elon Musk гэдэг хүнийг хараад үзэхэд тэр хичнээн эхнэрээс салцсан хичнээн хүүхэдтэй тэгсээр нэ нөгөө талд бол аягүй их мөнгөтэй болсон. Тэгтээ бол өөрөх нь амьдрал бол байхгүй болсон. Ямар ч амьдрал байхгүй. Зөвхөн тэр шинэ юм үүсгэж, шинэ innovation одоо шинэ бүтээгдэхүүн гаргаж шинэ бусдад үйлчлэх гэж ирсэн тийм тусгай хүн тийм одоо жишээ зөндөө байгаа. За тэгэд ер нь миний хэлэхэд байгаа зүйл юу гэхээр мөнгөтэй болъё гэж бодож байгаа бол ер нь мөнгөтэй болъё, баян болъё гэж бодож байгаа бол ерөөсөө тэрийг маш хүчтэй хүсэл тэмүүлэлээр ингээд тэг англиар бол obsession гэдэг би монголоор орчуулахдаа юм маш хүчтэй хүсэл тэмүүлэл гэж орчуулдаг байхгүй. Тэнгүүд тэрэндээ бүр ингээд юм галзуурсан юм шиг ингээд юм зүтгэх хэрэгтэй юм бэл. Тэрнтэйгээ холбогдоод нүний төлөө бодоод юу ийх вэ, яах вэ, яавал их мөнгөтэй болох вэ? Бүр хүсэл тэмүүлэлээ гаргаж иж мөнгөтэй болно, мөнгөтэй болох эхлэл тийм ямар нэг юм хийн. Тэгэхгүй зүгээр ингээд бодоод мөрөөдөөд за хязээ нэгэн зэрэг мөнгөтэй болох та за эсвэл мэдгүй лото очдөг ч юм уу, эсвэл ямар нэгэн сулаа очоод ч юм уу, ямар нэгэн одоо тэ ямар нэгэн улс төрч гарч ирээд ямар нэгэн намайг аврандаа гэж бодохгүйгээр өөрөө ерөөсөө л энэ толгой дотроос майндсетээс эхлэх юм бэл. Тэгээд mindset гэдэг бол одоо ингээр улаг болцсон үг. Гэхдээ би бас хэлмээр санагд. Ер нь mindset гэдэг нь мөнгөтэй болъё гэж байгаа бол маш чухал хамгийн одоо base суурь юм эхлээд бодлоо өөрчлөх хэрэгтэй, хандлага өөрчлөх хэрэгтэй. Тэгжээс дараа нь чинь ингээд тэрэн дээр ингээд суурлаад одоо хундам дээр тийм хундам дээр суурлаад ингээд дэше явдаг юм бэлээ шүү. Над анзаарчихсан юм. За тэгээд миний хувьд бол бас яг энэ хэсэг дээр явж байгаа. Яг ингээд мөнгөтэй болох гээд тэ мөнгө ажилуулад ингээд бас тэгээ сурсан зүйлээ та бүхэндээ хуваалцаад ингээд явж байгаа. Тэгээд мөнгөнд хит их хүсэж тэмүүлэх одоо obsession гэдгийн талаар та бүхэн юу гэж бодож байна? Одоо коммент хэсэгт бичээрэй. Тэгээд бас та бүхэндээ бас чөлөөтэй ингээд ярилцмаар байна. Ер нь мөнгөтэй болохын тулд ер нь юу хэрэгтэй? Ер нь яах хэрэгтэй? Ер нь мөнгөтэй болсон улсууд ер нь анханасаа ер нь ямар тэ бодолтой байсан? Тийм хүмүүс та нар таньдгүй. Тэгээд бүгдээр санаа зовлтгүй коммент хэсэгт бичээрэй. Тэгээ энэ удаагийн дугаар бол би та бүхэнд ямар нэг юм одоо ингээд одоо заах гэсэнгүү одоо ингээд бас одоо заах нь гэдэг нь хааш юм бэ одоо багш биш
одоо өөрийнхөө мэдсэн юмыг яах гэсэн зөвхөн өөрийнхөө бодлыг хуваалцах гэж бодлоо. Яг тэгэхээр би яг өөрөө ийм одоо хэсэг дээр явж байгаа учраас мөнгөтэй болохын одоо чухал үндсэн суурьуд нь юу байдгийг бэ гэдгийг бас бодож үзээд одоо ингээ анзаарснаар олон ном уншаад энэ хүмүүсийг ингээ судлаад үзэхээр ерөөсөө л obsession ерөөсөө л мөнгөнд галзууртлаа дурлах юм л. Тэгжиж мөнгөтэй болно, мөнгө орж ирнэ. Тэгжиж хүний проблемыг шийднэ. Хүний проблемыг шийдэхээр угаасаа мөнгө орж ирнэ гэж би бодод байгаа. Тэгээд та бүхэнд энэ хүртэл хамт байсан баярлалаа. Цагаа гаргаж үзэж. Тэгээд 2026 онд амжилттай байгаараа их мөнгө зөвлөөрэй. Дараагийн 7 хоног хүртэл түр чао.